Бид нар аймар хөөрчжээ. Бид нар аймар хөөрчжээ. Яасан? 500 мянган төгрөгөөр одоо ингээд өглөөний цай авахгүй сууж байна. Яадгийн? Зөндөө ажилласан яадгийн? Яадгийн 500 мянгаар нэг удаа ч гэсэн өглөөний цай иднэ. Яадгийн? Гэхдээ бид ийм нэг бид хэд ч яг би одоо яг ийм юм аймар дуртай байхгүй юм талх мас заастай, тэгээд нэг юм хосоо тэднэрт аймар дуртай болохоор би ингээд гац зургийг авч байж байгаарай. Бранч ирэхийг хүлээгээд байгаа юм аа. Хэцүү юм уу тэгээд. Хажуудаа нөгөө нэг бранчнууд аваад уг нь зүгээр бранч дээр хийх гэжсэн чинь гоё бейкерийн юмнууд авахаар хөөрөөд аймар ихийг авчлаа. Ийм хөөрөн хүмүүстэй явж байгаа шүү. Манай хүн бол хүний хөөрөөгүй тэгээд. За гэтээ угаасаа л айгүй харахад аймар гоё гоё юмнууд л байна өө. Гайхалтай. Голынхон чизтэй гайхалтай. Ийм гоё. Ийм гоё. Гоё нөө. Янз нөө. Би Монгол бараг сар гурил идээгүй. Гурилаа. Энэ дээр гурил идсэн чи. Аа ээж. За. Сайхан хооллоорой. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар яг одоо хаана байна гэж хараа Хамбургны Хамбург хүмүүстэй Хамбургны газар байна. Тэгээ бид дөрөв өнөөдөр гүнж болно. Тэгээд энэ болонгуут нэг цаг нь 9000 вон, нэг өдрөөр 15,000 вон гэсэн юмнууд байт юм байна. Энэ нөгөө төрлөөсөө хамаараад өөр юм байна уу? Тэгээд та алийг өмсөх чинь дөө? Жижиг яг хайсан хамбург. Би аюу ихж байгаа хайсан. Хай чи нөө яа өө камер өө. Хамбург хайж байна. Ийм хамбург байна уу гэд яг харуулах юм шиг байна. Яна тэр жоох хүүхдийн хамбургнууд ч том. Ямар хөөрхөн юм. Тэгээд хатны хувцас. Тэгээд энэ чинь олонгуутай штэ. Ингээд энэ гоё чимэглэлүүдээс нь аваад ингээд зүүчиж болдог юм байна. Тэгээд тэнд эрэгтэй хувцаснаас байна. Эрэгтэй хувцсыг нэг залууд өмсөж хэвстэй. Аа тэгээ гоё яана. Энэ болохоор зард юм уу? Аль мэдэхгүй. Зардаг юм мэдэхгүй. Энэ ямар гоё юм бэ. За юу ч гэсэн тэгээд өмсөгчөөд би өөрөөс өмсчөөд тэгээд харуулъя. Жими хай ярэ. Ямар хамбург ямар өнгөтэй хамбург өмснө гэж бодсон? Яна би яах вэ? Аюу юуг өмсдөг лээ. Таны асуугаа. Мөл Оросоос бас аймар Би тэр зураг дээрх шиг өмсмөр энэ хараа. Энэ арай жоохон торон ч юм уу? <laughs> Мэдэхгүй харж байгаа л. За тэгээ өмсчөөд уулзъя. Өмсчөөд уулзъя. За. Бай. 안녕하세요. 반갑습니다. 나는 언드라입니다. Одоо нэш үсээ ингээд янзлуулт юм байна. 9000 7000 гээд өөрсдөө сонгоод тэгээд манай хэд одоо янзлуулж байна. Сэтгэл ямар юм? Оо гоё юм уу? Жоон догтлоод байна. Гэл өөрийгөө хармаар байна. Йоо энийг жараад. Тэгээд Жими одоо хувцас солиж байгаа. Томаа ч юм. За би ялангуяа ийм хувцастай байна. Гэтэ надаа энэ ингээд богиноцсон. Ингээ миний хөл гараад. Тэгээ угаасаа ингээ бүдэрч унахахгүй тулд ингээ богинохон албаар богинохон болгосон гинэ. Тэгээ миний үсний чимэглэлийг хараа. Хөөрхөн байгаа. Би бишээ үсний чимэглэл. За. Баярлалаа та бүхэндээ. Баяртай. За юу ч гэсэн нэг бөө юм болж хамбургер сонголоо. Тэгээ бид дөрвүүлээ нөгөө нэг юм хоорондоо зохицох гээд юм ууссан өнгөтэй дөрвөн өнгө сонгосон. Уусч байна бид дөрөв. Одоо ингээд Бүгдээрээ ижилхэн үстэй. За. За. Хэсгээ явъя явъя. За ийшээ хаа. Чи нэг ямар энгийн яг Just like you, you're just like me. I'm just like you, you're just like me. Яасан юм бэлгэжсэн юм шээсэ. Яг харсан нэг хүнийг бодсон. Ингээ хийж байгаа. За. Бас нэг ганц цүнх. Back free, back free. Back free. Йоо ямар Юунд нь ичих вэ? Тийш аяар гоё цааш хар даа. Wow. You can really dance. Зохиолын кинонд гарч байгаа юм. Гөө нэг шуугаа байсан. Хэн байгаа? Yeah. За нэг татвар юм. Эхний татвар аль хааны татвар юм. За нэг хааны татвар болохоос өнгөрсөн. Татвар юм. 안녕하세요. 우리 다터림스입니다. 우리 다터림스입니다. 다터림스입니다. Бид дөрөв ингээд 아니, 우리 공주님. 아니 골순대로 보입니다. 아니, 공주님. Та гурав татвар. Би бол жуулчин шиг л харагдчих. Одоо хаан татварын эмийн сонгон шалгаруулалтанд явагдаж гин гэхээр нь бид дөрөв ирлээ. Тий. Одоо юу ч гэсэн сурсан мэдсэн зүйлсээ одоо харуулъя. Хааны өмнө ингээ бүжиглэн. Танд бүжиг явсаар. Өөр өөртөө бүжиг явсаар нэг юм. Өөр өөртөө юм адилхан. Хамгийн гоё юм шүү дээ. Гэт Ваня дандаа тэгш. Ваня дандаа тэгш. Ваня дандаа тэгш. Андуурч ирсэн. Андуурч ирсэн. За. Одоо бид дөрөв бас аюу их ажилтай энэ хавиар тойрч зураг хөргөө даруулна. Тэгэхээр хэдүүлээ хааны ордноос харуулсны бид дөрөв инстаграмаас үзээрэй. Хааны ордноос гарчаа тэгээд уулзах байхаа. Үгүй яг үнэнийг хэлэхэд баймаар л байна. Та нар тийм хэлмээр даанч энэ хувцсыг нэг гэн цаг түрээсэлсэн юм аа. Тэгээд гол нь бас энэ чинь аяллаас гадна бид тэд ажиллаар ирсэн. Ажлынхаа бас бичлэгийг хийх ёстой. Тийм за удахгүй уулзъя. 안녕. Хөөрхөн үү? Ааха, хөөрхөн байна. 자신은 알고 있습니다. 결국 원하시면 앞으로 20시까지. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Ингээд би эргэн ирлээ, тийм ээ. Өнөөдрийн маань дугаараар та бүхэнд яг одоо ахайтан жи ахайтныг танилцуулж байна. 안녕하세요. 안녕. Би жоохон муу ахайтан шүү. Чи чоо ахайтан шиг жи ахайтан. Жи ахайтан. Би уун шиг. Уун шиг. Ингээд чи гид над руу дуудаа намайг дууд. Жи ахайтан. Чи над руу яаж харж зүрхэлвэ? Та ахайтан. Та Но гэж. Но гэхэр чи айгу нотой шүү дээ. Э ахайтай Эрдэнэ. Э ахайтан. Зөрхөрх ахайтай. Манай ордны хамгийн ийм сайхан сэтгэлтэй элдэг ахайтан. Тэгээд шивчд нь айгу хайртай байдаг. Тий тэрээр Ахайтан чинь тийм хөгшин билүү? Мэдэхгүй. Гой гүнж аял та. За гүнж за. Э гүнж. Гүнж. Иргэнгээ гэдэг байгаа юм ааш. За, манай Номи гүнж маань энд зогсож байна. 안녕하세요. Түүний одоо ордны шивэгчид Номи гүнжид маш их хайртай байдаг. Яагаад гэвэл тэрээр аягүй сайхан сэтгэлтэй эелдэг харилцаагаараа ордон дундаа аягүй алдартай нэр хүнд нь. 네, 감사합니다. Тийм, тэрээр монголоор аягүй муу ярьдаг. <laughs> За, манай Жи гүнж байна. Жим гүнж, Жим гүнж. За, Жими чаашээ те. За, Жими гүнж маань байна. Тэрээр бас ордон дотор хааны хамгийн их хайрыг татсан ахатай. Үгүй ахатай биш ээ, татвар юм. А гүнж. Гүнж хэр үзсэн. Тэрээр ингээ хааны хамгийн хайртай гүнж нагаа хоёр дахь татвар имээс нь төрсөн. Их хатнаас төрсөн. За. Тэгээд би жоохон нөгөө нэг ийм юугаа эзлэх гээд юу лээ дараачийнхаа нөгөө нэг хаан суудлыг өөрийнхөө нөхөрт авч өгөх гээд яад гэвэл их хатны хүүхэд учраас тэгээ би бусад гүнжүүдээ алдаг. Оо. Ийм байхгүй. Тэгээ шивэгч нар нэг шивэгчний нэг удаа алгадсан тохиолдол байгаа. Тэрийг тайлбарлаач. Манай хайртай залуу руу нүд ирмээд исэн. Оо ёо. Оо за, тийм улаан цагаан гарсан шивэгч байгаа юм. Тэгээ нөгөө жоохон манай нөгөө нэг хайртай хаан хүүг харснаа ингээд исэн байхгүй. Тэгэл тэнгүүт би тэр ингээс олж хараал чи яа зүрхэлж чадваа. Маа. Тэгэл нөгөө үснээс нь түгжээтэй барай гэж ордноор нэг чирээ. Нүүр нь улаан зулга. Авах тийм хайртай. За тэгээд би ч ерөөс энэ авир чирж байгаа л ус руу нэг дүргэж гаргаж ирээд чи дахиж хаан хүүтэй тэхүү. Дахиж нэг дүрээд. Ингээд нүүт ууш. За өндөрлөө. За, тэнд бол манай хамгийн бага гүнж буюу жижиг гүнж маань жижиг гүнж. Бага татвар юм охин. тий хамгийн бага гүнж нь бага татвар эмийнх нь охин байдаг юм. Бага хатных нь охин, бага хатны хамгийн бага охин. Тий, гүнж нь. Тэгээд түүнийг бол цэцэг дэлгэрэх цагаар ингээд төрсөн болохоор ингээд байнга хамбууг дээр нэм цэцэгний ийм хээ хатгамал байдаг. Би чинь бараг аймар юм биш. Тийм, тэгээд өшөө ахаа анх тэрээр төрөхдөө нүд нь ийм ягаан тэнтэй төрсөн. Энэ нь түүний охинлог байдлыг их хадгалдаг. Тэгээд ер нь бол бусад одоо хаант улсад бол тэрээр ийм бяцхан гүнжээрээ алдартай. Ерөөсөө <laughs> үргэлжид бяцхан гүнж байдаг тий. Хэлэх үг байна уу? Шивэгчэндээ муухай хандсан тохиолдол байна уу? Танай том гүнж чинь бол тэ хатны гүнж бол сая нэг шивэгч ингээ бол нуурлуу бас <laughs> барыг живүүлэнгээл алдлаа. Тэгээд энэ талаар бүх шивэгч нартай бүгдэнд нь хайртай. А тэрээр бүх шивэгч нартай ийм нөгөө ордноос гараад өмсөх ийм хамбуг оюулсан юм бэл бэлэглэсэн байлээ тийм юм зориулж бэлэглэсэн юугаар. Аха. Орлогоо нотлоод байгаа юм байхгүй шүү. За нэг иймэрхүү гүнж нарт а тийм таны цүнх хэдэн юу гэх юм бэ? Юу гэдэг билээ? За мэдэхгүй. Хэдэн вон бэ гэж юу? Хэдэн зоос вэ гэж юу? Хэдэн зоос вэ? Оо мянган мянган юу гэдэг билээ? Тэ Европ улсын хаант улсаас ингээд явуулсан. Оо чи зураг даруулчих та. Та зогсоо гэсэн энэ зургийг даруулаад. Тийм би бол ун гүнж дандаа унгадаг. Би бол уу гүнж дандаа уудаг. За. Okay, one time. Okay. Yeah. Цааш нь уусан гэсэн чинь. Би бас тэ зураг мураг даруулаад завгүй байлаа. Тэгээ өнөөдөр манай хааны ордон маань одоо ингээд тарж байна. Гүнж ах чинь бас хэцүү мэн үү хэцүү мэн. Бүр ядарчлаа. Дээр үеийнхээ гүнж нарыг бас үнэлье үнэлье. Хэцүү мэн үү хөөрхөн байх чи. Ёо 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 ёо. За ингээд одоо сайхан ордон руу өргөр рүүгээ орж амаръя да. Яа, найзуудаа. Ёо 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 гүнж ах чинь бас хэцүү мэн үү хэцүү мэн хэцүү. Өндөр Хэцүү амар ядарлаа ядарлаа ядарлаа. Гал тогооны өргөөнөөс нэг хоол хулгайлж идлээ. Энэ нэг хулгайлсан хоол ирсэн л гүнж байх юм. Би ч тэнд эрдэм номд шамдаад л завгүй л байлаа. За нэг сүүлийн удаа хааны ордонд нэг мөргөж чинь. Масэ, масэ, масэ. Янаас галзуу гүнжээ галзуу гүнж. Йоо ядарчлаа. Өрсөлд ихтэй бас. Өнөөдөр анх удаа Солонгос автобусанд суусан. Тэгээ алхаад аймаар гоё газраар явсан. Уучлаарай, тэрийг харуулж чадсангүй. Аймаар гоё. Тэгээ одоо болонгуут дахиад нөгөө гудамжиндаа ирсэн байна. Энэ болонгуут мэдээж оройны одоо суулт. Тэгээ нэг ийм юм авсан. Энэ юу юм бэ? Энэ болохоор манготой одоо нэг бингсү гээд юу гэдэг штэ. Мөс. Одоо жамс. Ямар Гарга. Халбаа хоолой тулаа бөө. За, амт нь. Гоё ялуу байна. Ялуу байна уу? За, cheers. Cheers. Хөөхөн бай. Аа. Аа. Энэ дөрвөлжин юу юм бэ? Дөрвөлжин юу юм чиз юм уу? Аймаар хөөхөн байна. Аа. Манай Жими өнөөдөр энийг саяны нэг газар одоо нэг зах гэмээр юм уу юу нэг газраас авсан. Хэдээр авсан? Хэд юм бэ? 2000 вон. Аа? 29,000 вон. 29 мянган воноор авсан байна. За. Баг ноолоо. Бараг ноолоор. Аа ёо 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 бараг ноолоор. Солонгос ноолоор 29 мянган вон. Гоё гоё ноолуур байсан. Одоо ингээл харах юм бол ингээл дүүрэн дахиад сая ширээ олдохгүй явж явж байгаа л ингээд суулаа. Солонгос залуучууд чинь ер нь бол нэлээн сайн ууж, шоудаж юм хам байдаг юм байна. Гэтэ яг бүгд нэг найрсаг. Тэ юм гоё л юм байна. Тэгээд аймаар нөгөө нэг юм согтуу бүр ийм хүмүүс нэг ч харагдахгүй, зүгээр л гоё юм яриад л юм жоохон нэг ганц ганц пив уугаад сууж байна. Өнөөдөр бидний амьдрал айгүй хөгжилтэй өнгөрлөө. Хааны ордон сайхан байлаа. Өөрсдийгөө гүнжээр мэдэрлээ. Заримдаа шивэгчнээр ч мэдэрлээ. Тэгээд өнөөдрийн маань аяллаа ингээд энэ өдөр ингээд дуусаж гин. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. Нөө бид нар өөрсдөө ойрд хэлээгүй лайк, share, subscribe дараарай. Баярлалаа. Гол нь 20 биш 30 31-нд манай киног Солонгост байгаа хүмүүс маань ирж үзээрэй. 37 цагаас 31-нд 5 цагаас тэгээд яг зур одоо кино эхлэхээс нэг цагийн өмнө үзвэрийн өмнө ирээд бас бид дөрөвтэй бас ирж уулзаад гоё хамтдаа байя. Солонгост байдаг ах эгч найз нөхөд гэр бүлдээ бүгдэнд нь хэлээрэй гэж хүсэж байна. Маш гоё кино байгаа. Би чамд хайртай гэж бошимэ. Маргааш влогоор уулзцгаая. Баярлалаа. Bye bye.